Дүрдсэн нөхөр зэрэн жанжин тайвар хай. Үрчлээс магнайтай дэлхийг дөрөөн дөрөн элээсэн үлэтгээшгүй эр баатар Соводын сүртэй уряанхай, өрлөг ижний харгийг бурхан халтуунд сахисан өв соёлын хөх сударт мөрөөн тамгалсан уряанхай. Эжинт гүрний хүйсэд мөрнөө хүчийг өргөж эвлэж өвдөрсөн ончахт эрлхэг явсан уряанхай, энэ дэлхийг эвхэртэл дайдаж явсан уряанхай, эх алгаггүй түүхийн аянд нүүж сачарсан уряанхай, тансаг тангны нөөмрөөс эх нутгаан сарвчилж таван хошуу 46 сум эжлэж буусан уряанхай, тод номын гэрэлт өөрийн түүхэн бүтөөж хуваа найрамдуу ард улсаа айгуулчихсан уряанхай, хан алтайн оргилд икил хайлуулан уярч хаг тасагтай нутгаан аргадаж дуусан уряанхай, хангал хурдан хөлгөндөөн номон тамгадарж хаялан мугалжин биелгээ сохсрон эгэлсэн уряанхай, харчин түндийн хошуудын ноёдын өвөг уряанхай, хөхнуур газар нутгалсан элдэн угсааны уряанхай, авгийн уудам талдах 6 сумын уряанхай, атрын өжөмчин нутгийн бөөнөр ховны уряанхай, бодь алга хаанаас урвсан жүүн түмний уряанхай, бослогийн дараа тогтносон жостын чоглогааны уряанхай, Бурят баргийн нутагт нүүж суурсан уряанхай, бороонд өрхөөн татдаггүй өөрийн заншилтай уряанхай, алдар төрийг төшилжсэн зэлэн сөвөдөгийн уряанхай, алтан товчийг жангасан лувсан данзаны уряанхай, дайчин гүрний чинван гүнсан норвуугийн уряанхай, далайн шигээн цовд мэтүү цэцдэрэн баян уряанхай, хөх тэнгэрийн хүчинд мянганы түүхэн мөтөөж хөлгүү чагийн далайд мөнхөрж үлдэх уряанхай, хөлмөх частай хэнтийгээс дэлхийд түгэн ялжиж хөхөндөг гэгээтэй шөнийн одод мэтүү уряанхай. Үндэс ихтэй уряанхай, өрлөг тэрлэхэн Монголын хэлтэс болсон уряанхай, тэнгэрийн аянгийг зангарагч догшин бөөтэй уряанхай, түмхлэг онон халтууны эжинэн болсон уряанхай.